Сайн байцгаана уу хүн төзөгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор орчин үеийн чимэглэлийн уран зураач Самбуугийн Заяа сайхан оролцож байна. За сайн байна уу та? Сайн байна уу та. За таны үзэгсэн анх удаа саяхан Монголд гарлаа. Урд нь дэлхийн томоохон хотуудад Нью-Йорк, Токио, Тайпей энэ олон том хотуудын олон алдартай зургийн санд галерей музейд гарсан байна. Тэгэхээр Улаанбаатарта энэ жил ингээ хийх ажлыг яагаад яг энэ жил зохион байгуулсан бэ? Тэр ямар болсон бэ үзэгслийн? За үзэгслэн бол маш амжилттай боллоо. Сэтгэл өдрөг байгаа. Яагаад энэ жил зураг зохион байгуулсан бэ гэхээр ерөнхийдөө урд нь төлөвлөгдсөн байсан ажлуудын дундуур орох ямар ч боломжгүй явсаар байгаа л одоо надад олцсон боломж нь энэ байлаа. Та Баянхонгор аймгийн Бөө цагаан сумын Бөөн цагаан нуур гэдэг. Тийм, Бөөн цагаан нуур, Баа цагаан сум. Баа цагаан сум. За, Баянхонгор аймгийн Баа цагаан сум, Бөөн цагаан нуур. Тэнд төрж өссөн 16 хүртлээ тийм ээ. Тий, 16 хүртлээ тэнд. Тэгээ хотод сургуульд орж ирээд дараа нь соёл урлагийн сургууль сурсан. Тий. Тэгээ 2000 оны ихээр гадагшаага үндсэндээ яваад гадаадад нийт хичнээн жил ажиллаж байгаа байлээ. Тэгээ ер нь 2002 оноос хойш нийтдээ баг 15 жил 15 жил энэ гадаадад ялангуяа Америк дараа нь Японд тийм ээ ажилласан. Энэ хугацаанд одоо та яг явж исэн залуу 15 6 жилийн өмнө 20-од настай залуу. Өнөөдөр энэ хоёрын хооронд ингээ эргээ харахад урлагаа та аль зэрэг өөрчлөгдсөн гэж үздэг вэ? Өөрийнхөө бичиж хийж байгаа ажлыг. Гэхдээ ер нь маш их өөрчлөгдсөн. Энэ зөвхөн урлаг биш нөгөө хувь хүний хувьд их өөрчлөгдсөн. Маш олон зүйлийг сурсан. Бас өөрчлөгдөх явц явагдаж байгаа. Ер нь зураг зурах гэдэг бол зөвхөн зураг зурах биш. Энэ хувь хүний амьдралтай их холбоотой байдаг. Амьдралын нэг хэсэг. Тийм болохоор амьдрал маань бас их өөрчлөгдсөн гэх юм уу. Үзэл бодол их өөрчлөгдсөн. Таны амьдрал үзэл бодлыг таны зарим зургаар хоёлаа ярихыг оролдъё. Тэгээд юуны өмнө одоо таны бид нар энэ бурхны зураг. Бурхны зураг. Таны Улаанбаатарт гарсан үзэгслэнг хараад байхад энэ зураг, энэ эмхтэн юм тийм ганцгой нүүр царай тэгээ Аз хүн шиг, өмөртлөө Европ хүн шиг энэ сэдв ханаас гарч ирсэн бэ? Таны тухай ярьж өгөөч. За энэ яг би 17 жил зөвхөн Монголд байсан бол магадгүй би яг тийм уламжлалт Монгол бүсгүй уламжлалт Монгол дүр төрхийг зурх байсан болов гэж бодож байна. Тэгэхээр 15 жил дэш би хүүхний хувьд маш олон зүйлийг хайсан, илрүүлсэн, олсон байж таараа. Тэгэхээр миний хамгийн одоо дуртай нийтлэг дүр төрх маань тэр зурган дээр туссан болов гэж бодож байна. Энэ бурхны дүр юу гэдэг. Би урд нь бол Монгол зургийн анги төгссөн. Тэгэхээр Монгол зургийн ангийн эхний сүр аль сургуулийн төсөл урлагийн дээд сургууль одоо хуучин төсөл урлагийн дунд сургууль гэж байгаа сүүстэй нэгдээд төсөл урлагийн дээд сургууль. Тэрний Монгол зургийн ангийг төгссөн. Тэр тий та. Тэгээд яг Монгол зургийн эхний суур бол бид нар нөгөө бурхны хөрөг дээрх дадлагчдаг л да бурхны зураг дээр. Урд нь ч би хүүхэд байхдаа бурхны зураг зурж ирсэн. Тэр энэ эргээд харахад санаандгүй ш. Цаанаас бурхан хүн болгон амьдралтай бурхныг хайдаг юм шиг санагддаг шүү дээ. Яагаад бурхны зургийг зурдаг вэ? Та нэг удаа лам болж үзсэн байна тий. Тэр нөгөө хүүхэд байхад яг тухайд нөгөө коммунизм унаал одоо арчлал руу нийгэм шилжиж их үед хөдөө орон нутагт бол нөгөө хүмүүс бурхан шашнаа дээлж сүсэгвшрэл сэргэжсэн тэр үеийн үгүйсгэж ийсэн үзэл бодол сэтгэл санаагаа хүмүүс илэрхийлж оролдоод 90-ад оны дундуур бол Монгол эргээд бурхны шашин дэлгэрчээсэн. Зарим хүүхдээ шав болгож ийсэн тийм ээ. Та бас тэр хэсэг. Тий, яг тэр хэсэгт л орсон. Тэгээд хийдэ дээр. Би болохоор тухайд манай сумд ч одоо лам гэж байгаагүй. Ганц нэг өвгөд үлдсэн байсан. Тэднээс яг ихний
нөгөө хахаагана чачаажана татананагаас цаалгаж аваад Эрдэнэ цогт одоо ганц хийдүүлцээс Эрдэнэ цогт суманд тэнд очиж шавилж ирсэн. Дараа нь Баян онд гэсэн суманд бас үлзийгээд лондор очиж бас шавилж ирсэн. 2 жил гаруй шавилан суусан. 2 жил гаруй тий явсан. Тэгээд тэр шавилан суусан таны амьдралд нөлөөсөн үү? Нөлөөлсөн, маш их нөлөөлсөн. Уран бүтээлд бас. Уран бүтээлд бүр одоо хожим хойно их нөлөөгөө өгч байна гэх юм. Тий, тэгэхээр за та тийм ойлголттой юм залуу хүүхэд өсөөд хотод ирээ тэр сургууль сураад дараа нь ингээд 20-од наснда ингээд Америк руу гараа явцсан. Тэгээд энэ эмэгтэйн зураг яагаад яг энэ эмэгтэй? Яагаад энэ хараа ийм Европ дуу юм шиг мөртлөө тэгээд энэ нэг одоо ингээд төв дөрөв очиж байгаа болтой тий баахан замдаа юм явж байгаа ийм зургууд байгаа. Та тэрний гол санааг хэлчихгүй. Одоо яг дүрслэлийн хувьд бол ерөнхийдөө би хайгаал яваал байдаг л байсан л да. Тэг бас хүн төрөлхтний тогтцсон тэр гой сайхны ойлголт гэж байна. Бид нар соёлын үед айгүй их хоорондоо уусаж эрлийцэж байгаа гэх юм одоо дэлхийн нэг хавтгай маягаар. Тийм болохоор миний уран бүтээлийн эрэл хайгуулын донд хамгийн их олсон өөрт таалагдсан дүр гэх юм одоо Азч биш, Европч биш тэгсэн мөртлөө Монгол үнэртэй юм шиг тиймэрхүү дэлхийн хавтгайч юм. Хүмүүс нэгдэж байна. Арьс өнгө хүртэл одоо янз бүрийн хүмүүс нэг 50 жилийн дараа 60 жилийн дараа ер нь дэлхий дээр байгаа хүмүүс ингээд аль үндэстэн аль твийн ялгахгүй болох юм а гэснийг зураг өөр нэг хүн зурсан байсан гэдэг шиг. Таны дараагийн зураг яг сая орчин үеийн бүх юмыг илэрхийлсэн энэ хөх унаг гэдэг зураг байна. За энэ хөх унаг гэдэг зураг ахаад л нөгөө нэг тийм өөр руугаа харсан эмэгтэйн дүр байгаа. Нөгөө л эмэгтэй байгаа байхгүй хамгийн гол нь. Таны бүх зурган дээр нэг л юм хүн зурцсан юм шиг. Гэхдээ тэр одоо яг энэ хөх унаг гэдэг зураг дээр энэ одоо тийм дундад зууны үед сэргэн босголтын үед Италийн гол зургууд ийм тансаг байдлыг илэрхийлсэн, ийм өнгөөр тийм ээ, ийм товчтой ингэж илэрхийлдэг хээ ингээд тавьсан байдаг тийм. Тэр үе шиг ийм энэ зургууд байгаа. Тэр тавьсан ер нь бол энэ хөх унаг гэдэг зураг нөгөө эмэгтэй гэхдээ Европч юм шиг, Азч юм шиг, цаа зурган ч гэсэн тэгэхэд маш их тансагч юм шиг ийм зураг байгаа. Ямар учиртай? Ягаад хөх унаг гэдэг зураг бол ерөөхдөө би 3 цуврал зураг зурсан. Тэр өнөөдөр нөгөө орчин үеийн урлагт бас нэг том сэдв, концепт байдаг. Тэр нь энэ байгаль дэлхийн экологийн асуудлыг хүнддэг. Иргэншилж эргээд бас нөгөө амьд байгальтай хортой. Тэр утгаараа хөх унаг гэдэг одоо энэ зургаар бол газар дэлхийн хэрвээ зураг байгаа бол хүмүүст юу хэлхийг хүссэн бэ гэдэг санааг л төвшүүлсэн. Тэгэхээр энд гарч байгаа нэмэгтэйчүүд бол зөвхөн эмэгтэй хүмүүс биш. Нэмэгтэй хүмүүсээр дамжуулж маш олон зүйлийг илэрхийлж болно. Тэрний нэг хэсэг л байгаа юм. Тэгээ тэр морь өөрөө бас тийм морь одоо хүн шиг харахаар хийсэн. Энэ нөгөө бидний Монгол зургийн байдаг нөгөө бэлгэдлийг бас ашигласан. Одоо хөх унаг гэдэг бол одоо жишээлбэл харах юм бол гол ч юм уу. Тэр цаана ногоон морь одоо ингээ ногоон уул ус дэлхий ч юм уу. Тэр эмхтэй хүн болохоор бид одоо энэ амьдарч байгаа байгаль дэлхий гэсэн одоо үндэсний урлагт одоо бэлгэдлийн санаануудыг энэ одоо орчин үеийн урлагт ашиглах маягаар л. Харин таны энэ уран бүтээл дотор хүн байгалийн уялдаа холбоог эмэгтэй хүнээр илэрхийлсэн, мориор илэрхийлсэн. Тэгсэн мөртлөө юм ингээд өөрийг ирэхгүй татхаар юу илээ гэж юм бодсон, юм хүчтэй харсан юм нүд энэ төр байгаа. Таны дараагийн зураг нь шүү дээ энэ чимээгүй дунд гэдэг зураг байна тийм ээ. Энэ чимээгүй дунд зураг одоо яагаад энэ загсыг барьсан мөртлөө үгүй тэгээ одоо энэ ч одоо загс гаргаж ирээ бариад авцсан юм уу гэтэл өөрөө тэр орчин тэр чигээрээ загс байгаа болтой ийм зураг. Тэгээ би энэ зурагч нь бас л байгаль дэлхийн асуудлыг хүндс. Одоо би Японд амьдраад бараг 10 жил болж байна. Тэгээд загсанд би хаяа явдаг юм л та. Тэгээ ингээд явж байгаад далаад маш одоо хаягдл байдаг байхгүй. Хүмүүс далаараа маш их юм хаягдаг. Жишээлх юм бол хамгийн чимээгүй ертөнц хаана вэ гэхээр гүнзгий далаа дундал байх юм шиг байгаа байхгүй. Тэр ертөнц хизээч хүнд гомдолж байгааг. Хизээч хүнд юм ярьдгүй юм шиг. Тэгсэн мөртлөө тэр зургаар дамжуулж тэр далаа чимээгүй ертөнц хүнд юу хэлэх вэ гэдэг тийм таамаг асуултыг өгөхийг л хүссэн тийм л зураг байгаа. Японууд таны уран бүтээлийг их үзэж сонирхдог.
Токиогийн Гинзагийн Ничидо гэдэг галерей байдаг тийм ээ. Тийм. Энэ хамгийн алдартай үнэтэй гудамж. Энэ дотор байгаа Япон улсын хамгийн том юм энийг цуглуулсан тэр Чиеко Хасигава гэдэг хүн таны энэ шин зургийн альбомыг энэ зургийн альбом дээр өмнөтгөлийн үг бичсэн байсан. Тэр үгэн дотроо болохоо зэрэг үнэхээр ийм би Монголыг Сумо, Чингис хаан гэж мэддэг байсан. Ийм гайхамшигтай урлаг байдгийн байна гэсэн үгүүдээр бичсэн байлээ. Тэгэхээр Япон хүмүүс таны зургийг яаж хүлээж авч байна? Япон хүмүүс өөрсдөө зургийн асар өндөр боловсралтай одоо төсөл урлагийн өндөр боловсралтай. Яг гоо тэр олон жилийн туршид музейнууд нь арт түмнээ боловсруулахад маш олон арга үйл ажиллагаа явуулдаг үр дүн байх л та. Тийм их сүнсэрхэг хардсан шүү. Ер нь надад нэлийн хэдэн одоо фэнүүд гэх юм одоо миний зургийг цуглууллагч нар ч байгаа. Айгүй гүнзгий хардаг. Зургийн цаана юу илэрхийлэх гэдэг. Зураач нь хийн гэдгийг айгүй их бас сонирхож ачаал бүгд үүдэг юм шиг санагддаг шүү. Японта маш олон газар үзэсгэлэнгээ гаргасан байна. Йокохама, Бакаяма, Такамацу тийм ээ. Ийм газруудад үзэсгэлэн гаргасан. Нишидогоос гадна тэр Фукусаку галерей гэж байна тийм Гинзагийн хоёр дахь том галерей. Тэгээ энэ бүхнийг ингээ гаргаад илэрхийлээд явж байхдаа таны гэр бүлийн хүн Япон хүн. Тий. 4 хүүхэдтэй. Монгол, Япон аав ээжтэй хүүхдүүд тийм ээ. Тэгээ таны Японы өөрийнх нь амьдралын нэг хэсэг болцсон. Хүсээгүй мэдсэн мэдээгүй тийм. Тэгсэн мөртөө Монголын энийг илэрхийлээд давхар ингээ гарахаар ер нь Япон хүмүүс Монголыг яаж хүлээж авч байна? Таны зургаар дамжуулаад юу гэж харж байна? За миний зургаар дамжуулж Япон хүмүүс бол тодорхой хэмжээгээр нэлээд мэдээлэл авдаг болов уу гэж би боддгийн их сонирхдаг. Асуун тэр болгоомдны чадлаараа тайлбарлаж өгнө. Одоо Монгол бол бас зөвхөн барилддаг хүмүүс биш. Тэр нь бас зурдаг, дуулдаг, олон төрлийн урлагийн салбарууд байна шүү дээ. Тэр урлаг маань сүүлийн үед маш олон эрчимтэй Япон найрамдлын харилцаагаар дамжиж хөгжиж байгаа л да. Тэр таны түрүүний хэлсэн Ничидо арт галерейгаас эргээд нэг хэдэн зүйлийг тодруулчих гэж бодлоо. Энэ Ничидо арт галерей дээр гаргасан хоёр ертөнц гэдэг үзэсгэлэн бол их авраг нэг Хармаа Фужи Бямтөрч битэрийн санаачлагаар болсон үзэсгэлэн. Мэдээж одоо аврагын нэр суурь нөлөө байгаа. Тэр Ничидо галерейн захирал авраг хоёр их найзууд тэгээд нэр ярьж байгаад ер нь үзэсгэлэн гаргая гэд тэр үзэсгэлэн гаргасан. Авраг өөрөө зурж ийн гэж байна. Авраг бол өөрөө маш сайхан зурдаг, өөр мэдрэмжтэй, барилгаас гадна сургууль сурж ийсэн. Тий одоо Сумо орохоос өмнө манай он чинь төслийн сургуультай 10 жилийн сургуульд сурч ирсэн. Тэрийг ерөөсөө хаяагүй. Зурдаг нэг бүх Сумо байна гэдэг бас сонирн байгаа тийм. Тэгэхээр нөгөө бидний нөгөө оюун санааны сэтгэлгээний хөвсөл буюу тэр үр дүн чинь тэр галерей Ничидо буюу одоо Ничидо бол өөрөө зах зээлийн одоо арилжааны хамгийн том галерей Японы. Тэгээд тэд нар бол одоо юу гэдэг оюун санааны том төв гэсэн үг. Одоо уран зургийн үед. Тэгээд тэн дээр бид нар очиад одоо монгол хүмүүс зураг тавина гэдэг нь өөртөө бол маш том, миний бол маш том амжилт гэж ойлгож байгаа л да. Дараа дараагийн хүмүүс ч гэсэн айгүй том үд хаалга нэгж байгаа. Биднийг бас өөрөөр харах эхлэл болов уран зургийн үед шүү дээ. Би таны зургийн үзэсгэлэнг харж байгаад энэ Мона Лиза шиг монгол хүн зурцсан байна. Тий. Тэгээ ингээд орно ингээд очоо үзэхээр хойд дүргээ бичсэн байна. Тэгээ таны намтрыг ингээд үзээд хараад байхад тэр Мона Лизаг шинээр бий болгосон reimagine гэдэг аа тий. Ийм дэлхийн зураачдын Нью-Йоркд болсон үзэсгэлэнд тэр номон дотор та орцсон энэ зурагч нь явж байгаа. Тэгэхээр яаж Мона Лизаг энэ монгол эмэгтэйгээр илэрхийлвэ? Яагаад? Энэ 2010 онд би Парист очоод Мона Лизаг Луурд үзье. Одоо музейд үзэхэд хүмүүс шаваад үзэхэд тийм тухтаа байгаа. Тэр нэг жоохон зураг тийм. Тий, тэгээд жоохон зураг. Тэгээд тэр эмэгтэй хүн ч гэсэн ингээд хүсэж мөрөөдсөн шиг тийм өндөр сэтгэл төрөөгөө гэх юм одоо тэр орчин
Тэгээ хүмүүс шаваад Тийм, байгаа. тийм. Дандаа тэгдэг. Тэгээ одоо жишээ нь та одоо айгүй алдартай хүн байлаа. Би тантай уул нэг өөр уулзчих гээд байгаа. Гэтэл нөгөө таныг шавсан папарацууд наваг уулзахгүй байна. Тэгэхээр би өөрөө яг өөрөө зорчих өөрөөхөөрөө. Тэгээд тэр чинь нэг эмэгтэй хүний хувьд нэг тийм богинохон их богинохон юм өчтэй тийм нэг Итали ч юм уу, Caucasian ч юм уу тиймэрхүү бүсгүүл харагддаг л да. Сайн мэдгүй ч байна. Гэхдээ тэр хүн хэрвээ амар амгалан олъё гэвэл хойд дүртэй. Одоо бодтын онлоо шүү дээ. Хаана байх вэ гэвэл Монголын эзгүй талд байх юм болов гэсэн санаагаар одоо Монгол дээл хуцтай олгоод арай жоохон урт өндөр ч юм уу өөрийнхөө тэр стилийн имиж рүү хувиргаж бүтээсэн л дээ. Тэгээд таны энэ эмэгтэй бол үнэхээр нэх урт хүзүүтэй тийм тэгээд яг ингээ харахад Аз юм уу тийм нэг Аз Европ хүн ирлий тийм аяг хүн шиг санагддаг. Тийм зургууд байдаг. Тэгээд Мона Лизагийн ингээ нүдийг ингээ харахад хаан ч авсан гэсэн дагаад байх шиг байдаг тийм ээ. Тий. Одоо тэр чинь яг тэрний нөлөө би бас миний зургуудад орсон болов уу гэж боддог. Яг тэгвэл зураг өөрөө ярьдаг. Бас асуулт асуудаг хүмүүсээс. Хүмүүсийн зураг бас үзэж байгаа хүний өөрийнх нь тусгал байж болох талтай. Тэгэхээр бас та хинбэ гэдгээс хамаараа тэр зургийг хүлээж авдаг юм аа гэж хэлж байна. Тий. Тэгээ энэ зургийг тэр одоо хамгийн бүтээлчээр, шинээр Мона Лизаг орчин үед илэрхийлсэн зургуудын дэлхийн цуглуулгууд дотор таныг орцсон явж ирсэнд одоо энэ зургийг бол бас агуулгын тэр болов уу гэж бодож байгаа. За тантай дахиад таны уран бүтээл дээр би бас ахиад нэг зургийг ярихгүй өнгөрч болохгүй санагдсан. Цуврал зураг байсан тий. Саксофон барьцсан. Тий. Монгол эмэгтэй. Тийм ээ энийг та хөдөлгөөн гэд нэрсэн байсан тий. Тэгээд Монгол эмэгтэй хэд хийцүү бас нөгөө эмэгтэй шиг байна. Тэгээд тийм гурван өөр илэрхийллээр тэгээд нэлээ тийм хаашааш бас тэрэлгээ ингээ хайдсан тий. Тэгээд тийм хөдөлгөөнийг харуулсан. Тэгээд яг юм за яг жаз дуурч байгаа юм шиг тийм гурван аяа байна. Тэр энэ зураг бол уг нь зарагдсан зургууд тийм ээ. Тийм хүний цоглуулгатай байдаг. Тэгээ харин энэ зургийг яаж гаргасан түүхтэй? Яагаад жаз, яагаад Монгол эмэгтэй? Тэгээд би өөрөө жаз хөгжим сонсох дуртай. Тэгээд блюз сонсдог. Хөгжим бүгээр зураг зурна гэж бас их амаргүй. Зургатаа сонсдог гэсэн. Баян сонсно. Тэгэхээр хөгжим бол бас хүнийг ажил ялангуяа уран бүтээл зураг зурхад бас төвлөрүүлэхэд удаан хугацаагаар ажилладаг тусалдаг. Нөгөө талаараа Монгол эхнэрийн энэ хувцас, эдлэл, энэ соёл чинь ингээд хальт харахад орчин үеийн хөгжмийн зэмсэг шиг харагддаг. Тэр элементүүд бас явж идэг. Жишээлх нь бол Ингэрийн товч ч юм уу, тэр чинь одоо нэг саксофон хөгжмийн нэг товчлууртай адилхан ч юм уу. Мөн одоо тэр эхнэр үсний эхнэр үс маань ихэд л одоо нэг Францын нэг French horn шиг ч юм уу. Ийм хөдөлгөөнүүдийн тавтамжууд харагдаад байдаг байхгүй. Тэгэхээр энийг зөвхөн үндснийх нь байдлаар биш орчин үеийн хөгжмийн зэмсгэлүү ингээд хувиргаад ингээд хосолсон зохиомж хийх юм бол бас хүмүүст хүрэхэд их сони юм болов уу гэж бодсон. Тэгээд энэ дээр бас хөдөлгөөн ирч хүч бэлэгдэл бас явжлаа гал да. Нөгөө талаар би бас эмэгтэй хүн бол өөрөө хөгжмийн зэмсэг гэж боддог шүү дээ. Зарим эмэгтэйж бол айгүй гоё хөгжим тоглодог. Тий. Зарим нь бол бүр чихэн чигээртэй тоглодог. Гэхдээ хөгжимч нь бол эр хүн байгаа байхгүй. Зарим эр хүн бол хөгжмөө хөглж чаддаггүй. Тийм болохоор хөгжим нь гоё дуу аваа гаргадаг ч юм уу тийм зэмсэг. Ийм маягаар ингээд явах хэрэгтэй нэг тийм сонин сили цахлахгүй тийм бодлууд тархинд орж ирдэг. Тэгэл тэрний одоо үр дүн юм бол цаашаа үргэлжлэн. За хоёлаа таны энэ уран бүтээлийн тухай ярьлаа. Одоо таны хувь хүний хувьд энэ руу гаргах. Мэдээ таны зураач хүн ямар өдөр болгон зураг нь бөөн үн болоод зардаг биш. Хаяа нэлээд гайгууд сайн үнээр зураг зураад бас амьдралаа залгуулж байгаа юм байна тийм ээ. Тэгэхээр ингээ харахад Монголд бас зурдаг залуучууд байна. Одоо ингээд олон өөрийн чинь таньдаг хүмүүс байгаа. Та нарыг одоо сургууль төгсөж байгаа хүүхдүүд ч байгаа. Тэр хүүхдүүд дэлхийн зах зээл дээр гарахыг эрмэлзэж байгаа. Ягаад гэвэл Монгол харьцангуй 3 сая хүнтэй урлаг соёл судалдаг нь худалдаж авдаг нь хидч билээ тийм ээ. Энэ утгаараа харахад одоо залуучууд тэр хүүхчнийг байгалийн авьяас биш. Тэр хүмүүс яавал дэлхийн зах зээл дээр гарах бай. Та жишээвэл яаж гарсан бэ? Биднэрт бол маш их боломж байгаа. Монголчууд тийм. Одоо Монгол залуучуудад хамгийн гол нь хичээх хэрэгтэй. За яг би ерөнхийдөө 3 зүйлийг ярив.
Энэ урлагийн маркетэнд бол ялангуяа төвчлэг урлагийн маркетэнд 3 тийм төвшин байна л да. Жишээлбэл би даасан уран бүтээлч, галерей, тэгээд музей гэсэн тийм 3 шатлал байдаг. Хүмүүсийн уран бүтээл бол ийм 3 газар байж байгаа. 3 газар л байгаа. Тэгэхээр хамгийн дээд төвшин буюу тэр музей. Музейд тоогдох юм бол одоо зураач хүн бол од боллоо л гэсэн. Тэгэх юм бол тэрийг дагаад маш олон одоо саналууд ирдэг л гэсэн үг л дээ. Тэгэхээр галерей бол зураач, уран бүтээлч, тэр худалдаа авч хоёрын дунд л орлого олдог тийм тэрийг холбдог байгууллага. Тэгээд тэд нар бол арилжааны байгууллагууд гэсэн. Тэгэхээр хамгийн мөнгөний асуудлаа шийдсэн газар нь болохоор музей таахгүй. Засгийн газараасаа санхүүждэг. Тэгэхээр тэнд тоогдох хүч сайн бүтээл хийх хэрэгтэй. Яаж? Энэ дээр маш олон шалтгаанууд байгаа. Сайн бүтээлийн бол нэгдүгээр хувь хүнээс уран бүтээлчээс маш их шалтгаална. Хоёрдугаар дэмжлэг маш их хэрэгтэй байна. Одоо ялангуяа манай зураач нарын хамгийн том сул тал юу гэхээр тэднэрт биш зах зээл өөрөө сул. Зах зээл баг байхгүй гэсэн. Маш цөөхөн амтай, маш цөөхөн цуглуулгач. Урлагийн хэрхэн цуглуулагч. Тэгээд тэр хүмүүс таалагдах тэдний сэдвээр яваад. Тийм, тэр хүмүүс таалагдахын тулд тэдний сэдвээр явах юм бол тэгэл зогсно гэсэн үг. Тэгэхээр тэдний сэтгэлгээнээс давсан бүтээл хийх хэрэгтэй. Тэрийг нь худалдаа авч байгаа хүмүүс нь дэмжих хэрэгтэй. Монголоос цааш харах гэсэн үг шүү. Тийм, Монголоос цааш. Ерөөсөө дэлхийн рүү хандаж юм хийх хэрэгтэй. Та өөрөө тэр яаж анх тэр таныг хүмүүс юу илээ гэж анхны тэр юун дээрээс хийж гарсан бэ? Би өөр болсон туршлага богино хугацаанд дээр би 2002 оноос хойш Америкт 95 жил байхдаа Монгол зургийг зах зээл рүү яаж гаргах вэ? Өөр ажил зүтсэн, өөр явж үтсэн. Эхний хугацаанд бүтлгүүдж ийсэн. Яа тэгэхээр бид сэтгэлгээнөө хоцорсон байгаа байхгүй. Сэтгэлийн уламжлалтайгаа явж байгаа. Гэтэл бид нартай адилхан урд нь явсан яг Азийн урлагууд яаж амжилтанд орсон бэ? Тэрийг бас харах хэрэгтэй юм байна. Энэ дээр нэг жишээг авахад бол Японы зураач Такаши Мураками гэдэг. Одоо Нихонго юу бараг монголоор хэл монгол зураг зурдаг юм байхгүй. Тавтгай. Тэр хүн бол яг өөрийнх нь анх орлогууд нь Америкт зах зээлд авах орлогууд нь бүтлгүүчсэн. Тэгээ нийгэмдээ бүтэлтэй болсон нь болохоор дизайн руу орсон байдаг. Тэгэхээр Louis Vuitton гэдэг брэнд гэдэг тэднэрт тоогдсон баг. Дизайн явуулж. Тэгэхээр тэр дизайнероо нэрт гарангууд нөгөө хавтгай бид нар шиг зурдаг зураг болохоор супер хавтгай гэдэг онол гаргаад movement үүсгээд одоо тэргээр одоо юу гэдэг брэнд одоо урлагийн ертөнцид уран зургийн ертөнцид брэнд болоо явж байгаа жишээ. Шинийг бүтээсэн санаачилсан. Тийм. Тэгэхээр би Америкт очиод яг энийг хараад бидний монгол зураг бол хэдийгээр fine art одоо энэ сэтгэлгээний юм руу ингээд хүчтэй орж болохгүй чадахгүй байж болно. Гэхдээ боломж байгаа. Тэр нь юу гэхээр дизайнд орох. Тэгээ бид нар зүгээр монгол зургийг бодоход клотинг руу орж болж байна. Одоо шивээс рүү орж болж байна. Дизайн руу орж ирж байна. Янз бүрийн cover альбом руу орж болж байна гэдэг хөөрөх чадaltaй. Энэний дараа би өөрөө болохоор юу руу орсон гэхээр галерей руу орсон. Галерейд нуудад тоогдож эхэлсэн гэх юм уу да. Тэгээд галерейгаар дамжаад музейнуудад тоогдох. Тийм л одоо прогрессор явж байгаа. Тэгэхээр таны жил болгон үзэсгэлэнгүй чинь тэнд гардаг юм байна. Ялангуяа тэр Тайпейд. Тэр Тайпейн үзэсгэлэнгийн гол агуулгыг хэлж өгөөч. Тэгээ энэ дээр яг Тайпейгийн сүүлийн 5 жилийн туршид Тайпейд болохоор Art Revolution Taipei гэдэг фестивал болдгоо. Энэ концепт нь болохоор орчин үеийн contemporary art гэдэг нэг айхтар хөдөлгөөн болж байна. Тэрнээс гадна бас уламжлалт уран зургийн тийм одоо шинэ концепт гэх юм да гарч ирж байгаа. Тэрийг дагнасан тийм голцоо тийм fine art чиглэлийн fair баг. Тэгээд тэд нар бол яг онлайнаар намайг олж авсан. Санал тавьсан. Тэгээд оролцсон. Сүүлийн 2 жил урилгаар 7 international master artist гэж урддаг юм лээ. Тэрний тоонд нь би ямар ч гэсэн багтсан. Тэгээд урилгаар оролцож байгаа. Сүүлийн 2 жил. 2 жил. Монгол улсад одоо та бүхэн зөвхөн зураачийн хувьд биш. Зөвхөн хүмүүсийг нь уран сайхны мэдрэмжтэй болгох, урлагт ойрхон болгох дэлхийн бүх орнд чинь тэргүүгээр хөгжихгүй шүү дээ. Хүмүүс бүхэд бүтэн ард түмэн тэр чигээрээ энэ урлаг руу ойрхон байна. Хүндлэх, өөрийгөө илэрхийлэх,
яаж бид энэ урлаг гэдэг том урлагийг Монгол хүмүүсийн хэвийн хэрэглээ болгох вэ? Энэ гоозон боловсрол гэж яддаг түнд чинь тэр нь сүүлийн хэдэн жил байхтар хаягдсан болов шүү дээ. Энэ бол 10 жилээс эхлээд суур явж байгаа шүү дээ. Урлагийн ядаж дэлхийн урлагийн түүх урлаг гэж юу юм, яагаад урлагийг бүтээх ёстой. Тэргээр нөгөө онл биш практик дээр тэр хүүхдүүд бүр тэргээр амьдэрдэг, тэргээр enjoy хийдэг. Яг л хоол идж байгаа юм шиг. Тэгээд тэрэн дээр суурилсан одоо энэ өшөө илүү гүнзгийрсэн боловсролууд ихтэй сургуулиуд өгдөг ч юм уу. Тэгээд одоо энэ манай үндэсний галерей аль ч улс үндэстэн дотор энэ хамгийн их энийг үүрж явдаг хүмүүс нь галерей гэдэг. Өгөөш музей гэдэг. Музей. Одоо contemporary art museum, эсвэл metropolitan art museum, modern art museum гэж чиглэлээр хүүхдүүдэд, том хүмүүст, хөгшчүүдэд зориулсан үйл ажиллагаанд үүсгэж. Энэ дээр засгийн газар маш том анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй бол чинь эргээд айгүй том асуудал болж байгаа. Харилцааны төр засаг музейнүүдээрээ дамжуулаад сая ярьсан бүр хар багаас нь энэ боловсролыг хүүхдүүдэд олгооч гэсэн санааг та өөрөө хэлж тий. Та цөхөрж үзсэн үү? Үзлэг байх. Одоо заримдаа энэ зураг ерөнхийдөө бас энэ чинь ингээд дардан замаар яваагүй. Заримдаа зөвхөн нөгөө financial гэдэг шүү дээ. Санхүүгийн хувьд бол ядаралгүй байх. Чи 6 сар мар дээр ямар ч орлогогүй байх. Нөгөө кредит картнууд чинь ингээд хасаг руугаа ороод тийм тохиолдол байна. Тэгээд тэрийг давж гаргах хэрэгтэй. Эхнэр чи яаж ханддаг? Япон эхнэр 4 хүүхэдтэй нэг. Манай эхнэр бол хизээч надад дарамт дараа өгж байгаагүй. Хамгийн хүнд үед хүртэл чи 6 зурлагдаг байсан. Тэгээд тэр хүний бас нөөлөг дэмжлэггүйгээр би өдөө хөрч чадахгүй байсан баг л да. За ингээд та Монгол төрсөн хагас одоо энд ингээ боловсрол аваа яваад одоо ихэнх цаг одоо Японд амьдарч байгаа Япон гэр бүлтэй. Монгол Япон хоёр хүний юугээр их онцлог өөр байна гэж бодож байна. За Япон хүмүүс бол илүү давуу тал сул талаар л ярьж. Одоо Монгол хүнээс эхлэв. Монгол хүн бол миний ажигласнаар маш чадварлаг, маш авьяастай, имийг амархан сурдаг, хаан ч очоод дасан зогч чаддаг. Япон хүнд бол мэдээж энэ тал нь байгаа. Гэхдээ нийтлэхээр биш. Японд бол монголоос илүү байх нь сахлаг бат. Сахлаг батлаа. Ерөөсөл хүмүүжил сахлаг бат зан чанарын төлөвшил. Хэрвээ монголчууд энийг японочиг хийж чадах юм бол бид хүн болгон сайхан амьдрах боломжтой гэж үзэж байна. Тий, одоо жишээ нь Япон хүмүүст байгаа тэр зан чанарын төлөвшил, сахлаг бат одоо ямар ч ажил хийж исэн тэрийг хичнээн доогуур төвчний ажил, дээр төвчний ажил голохгүй хийж чаддаг. Тэр нэг сахлаг баттай чанарыг л манай монголчууд авах юм бол хинч гүцэхдэггүй дээ. За их баярлалаа. Энэ их мэдээж таны энэ хийсэн уран бүтээл юмыг бид 30 минутанд хамраад ярьж амжихгүй тийм их юм байлээ. Ямар ч гэсэн хоёлаа ингээд өнөөдөр монголчуудаа зориулаад та хэм бэ, яагаад юм хийж байгаа юм бэ гэдгийг ярих боломж гаргаж энэ богино хугацаанд Монголд байхдаа ингээд энэ уулзаад энэ нэвтрүүлэгт оролцсон талархаж байна. Таны уран бүтээл, таны гэр бүл аз жаргал сайн сайхан өсөё. За маш их баярлалаа. Танд бас ажлын өндөр амжилт сайн сайхан өсөё. За баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Японд амьдардаг Монголын уран зураач Заяа сайхан оролцлоо. Их баярлалаа.